Сайн мэцэн үзэгчдээ нийгмийн салбар бүрт манлайлж аваа манлайлагч лидер залуусыг өгж оролцуулдаг залуу лидер нэвтрүүлгийн маань шинэ дугаар эхэлж байна. За бид өнөөдрийнхөө дугаар өнөөдөр явж байхад ингээд хүүхдүүд нь цаанаа л нэг юм яг хүүхдэр өгдөгтэй Монголын хүүхдүүд цаанаасаа л нэг их орныхоо төлөө ингээд нэг ачааны хүндийг үүрцэн байдагтэй багасаа л та анзаарсан уу? Гадаадд нэг хүүхдийн дуунууд нэг энгийн хүүхдтэй те one apple two apple нэг тийм байж тээ. Монгол гэсэн чинь зүгээр мөнхөд орших миний хороо. Чи яаж 3 настай хүүхд их орныхоо мөнх орших талаар санаа зовж чадчихна. Миний дүү алим мандрин тэргээ тоололтоо те. Зүгээр миний хороо ингэж нэстэй. Тэр жоохон хүүхдүүдийн хүүхд насын настуултаа тэр төрөө том болоод байрны зээлээ төлөөд амьдрын штэ. Тэг. Хэцүү штэ. Бид нар яагаад жоохон хүүхдүүдээ багаас нэг сэтгэл зүйн хүн дарамт үзүүлдэг байгаа юм бэ те. Гадаадд чи хүүхдүүдээ нэг тэгдэм байлээ штэ. Минийхөө хоолоо битгий асгазаа ингээд нэг эвтэйгэн тайлбарладаг. Манай Монголд болохоор нэг багаас нэг тийм амьдрал uuруулад идэгтэй жоохон ч гэсэн ээж чинь тэнд ажиллаж чинь бүх цалингаараа чарднаа тоглоом хоолож авч өглөө. Чи ээжээ хуруу умсаа хугалж олсноо хоолыг асахгүй идтэй. Монгол хүн хоолоо асахгүй юм шүү. Хоолоо асмаар бол гараа тэр нохоо шиг асгаад ид. Бүргээ жоо хүүхдийг зүгээр те. Батэрдний Б.Идэр-Од оролцож байна. За эдрээд энэ өдрийн мэндийг хүргэе. Хоёлаа. За баярлалаа. Хоёлоо айгу удаан холбогдсны эцэст өнөөдөр нэг нэвтрүүлэгт оролцож байна. Харин их завгүй яваад ах шиг байсан. Нилээн завгүй байгаа. Гэхдээ та бүхнийг нэвтрүүлэгтээ бас цаг гаргаад өрсөнд баярлалаа. Хүрэлцэн ирсэнд баярлалаа эдрээд юм уу? Жилд бол нэг 4-5 удаа бол сэтгэлээр унах шүү дээ. Тэгээд яах вэ ийх үү гэж бодно гадуур алхах нь найзуудтайгаа ярилцсан. Учраас аль болох хүний цагийг дэмий юм дээр өрөхгүй юмсан гэж хичээдэг. Уулзалтай байвал яг цагтаа ирэхийг хичээдэг. Дээрэс нь үйлчлүүлж байгаа гэдэг гоё мэдрэмжийг амаар шүү дээ. Тэгэхээр хүмүүс маш их зүйлийг худалдаа авахаас өмнө компаниудаас хүсдэг болсон. За тэгэхээр Б.Идэр-Одын хувьд одоо оюун гэрэл одоо ерөнхийлөгчийн туслах хийж байсан соёл спорт аялал жуулчлалын яамны сайд байсан оюун гэрлийн хүү гэдгийг бол одоо олон хүмүүс мэддэг болсон байгаа. Тэр Б.Идэр-Одын бага нас яаж өнгөрсөн бол ер нь ээж чинь гадагшаа дутгшаа их явдаг их ажил ихтэй байдаг байсан байх. Тэгэхээр бага нас хаана яаж өнгөрөв? Өвөө эмээ өнгөрсөн гэж сонссон. Тийм ер нь бол манай ээжийн аав өвөө дээрээ намайг бас оюутан болоод төгсөж ирсний дараа бурхан болсон. 80 гаруй наслаад өвөө дээр өссөн. Ер нь бол өвөгийн хүүхэд байсан. Тий. Яг өсвөр насаа бол илүү ээжийнхэн гэрт өнгөрүүлсэн тий. За тэгэхээр улс төрч эдийн засагчдаар ажил хэрэгч бүсгүйгээс ер нь Б.Идэр-Одын одоо ээжээсээ өвүүлж авсан зан чанар гэвэл ямар зан чанар байдаг болоо? За ээжийн мэдээж захдаг юм зөндөө олон байгаа. Яг өвүүлж авсан зан гэх юм одоо шууд хэлж бас мэдэхгүй байна. Ямар ч үсэн ээжийнхээ нэг зүйлээр маш их бахархдаг нь ямарваа нэгэн ажлыг барьж авсан бол яг өөрөө нухаад дуустал нь хийдэг. Тэр зан чанар надад ч гэсэн бас хэлжсэн юм аа. Нэг юм ихээр нэг гоё ингээд би энэ санаанаас гардаг байхгүй. Би нэг юм цэвэр усны баллоо нэг гэртээ нэг ингээд хөмрүүлээд юун дээр аппарат нэр тавьдаг штэ. Тэгтээ би нэг гялгаруутын ингээд дутуу хуулчихгүй юу. Тэгээ тэрний сүрдэг гэдгсэн чи ээж ингээд өмнөхөө юм зүгээр нэг юм ус баллонтой ус юм дээр тавьсан ч гэсэн нэг юм цэвэрхэн гялгаруутын хуулсан ч гэсэн нэг цэвэрхэн гүйцэтгэлтэй хийж байгаа ч гэдэг тэгжсэн. Тэрэн шиг би одоо ер нь юм ихээр нэг айл болох 100% гүйцэтгэлтэй хийх хичээдэг. За Калпора компани маань үүсгэн байгуулагдсанаас хойш одоо нийт ер нь 400 гаруй албан байгууллагуудад одоо харилцаа холбооны одоо дуудлагын нэгдсэн төвийн одоо үйлчлэгийг үзүүлж байгаа гэсэн. Тэгэхээр одоо ер нь 400 ер нь яг хичнээн компанид одоо үйл ажиллагаа одоо үйлчлэгийг хүргэж байгаа вэ? За манай компанийн хувьд бол байгуулагдсан цагаас хойш сүүлийн 5 жилийн туршид 400 гаруй нийт 17-19 салбарын компаниудад үйлчилж байгаа. Том компаниудаас эхлээд жижиг гарааны бизнесүүдэд хүртэл утсан дээрээ харилцаа автоматжуулахад нь зориулсан үйлчлэгийг үзүүлдэг. Үүн дээр нэмэх нь хэрэглэгчийн үйлчлэгээтэй холбоотой бүх төрлийн одоо дахиад 3 төрлийн манад бүтээгдэхүүн гарч байна. Зах зээл дээр нэвтрээд эхэлсэн байгаа. Ер нь бидний хийдэг ажил юу гэдэг вэ гэвэл компаниудад зах зээлтэйгээ хэрэглэгчтэйгээ харьцах энэ процессыг нь илүү амар хэлбэр болгож өгдөг гэсэн үг. нийгмийн нийт масс бол мэдээд эхэлсэн байгаа юм үйлчлэгийг
Тэгэхээр мдээгүй компаниуд үйж болох юм тий. Тэгэхээр яг энэ мдээгүй явж байгаа одоо танаа захирал манай одоо намайг мэдэхгүй яваад байгаа юм биш үү гэсэн одоо ерөөсөө тийм маркетинг өгөхтэй яваад байгаа шүү дээ. Тэгэхээр яг энэ мэдэхгүй байгаа хүмүүст ягаад Калпро дуудлагын төвийн нэгдсэн одоо үйлчлэх хэрэгтэй гэдэг дээр яг тийм товч тодорхой тийм ойлгомжтой хариултыг өгвөл. За мэдээж том банкуд руу заалгах, том даатгалын компаниуд руу заалгах гэдэг бол утасны үйлчлэгээ гэж байдаг. Одоо Mobicom-ийн 22 гэдэг шиг хүн болгон мэддэг те. Энийг бол зөвхөн том компани операцийн асуудал гэж хараад идэг. Нэг зүйлийг хэлэхэд бүх төрлийн компани танайх ерөөсөө утсан дээр чинь ганцхан хүн цаана сууж идэг байсан ч гэсэн дуудлага битгий алдаач. Хүмүүс рүү эргэж холбогдооч. Ягаад гэвэл ер нь бол нэг маркетингийн юм онол байдаг шүү дээ. Чи ямар ч хүнд хэрэггүй бүтээгдэхүүнийг 100 хүнд сайхан танилцуулсан байхад 3 нь бол авдаг гэдэг те. Яг энэ бизнесийн зарчим л ахгүй. Та бүтээгдэхүүнээ утсан дээр үнэхээр гоё тайлбарлаад өө манай хонхорхоо хүрээдэр гээд хилчиж чаддаг байхад 100 хүнтэй хэрвэл 3 нь авах байхгүй. За ийм учраас харилцаа холбоо гэдэг бол байгууллагын төвд бол маш чухал юм байна. Тэр нь одоогоор Калпро хичнээн ажилтан тавиа. За манайх бол 20 орчим ажиллагчдтай. За манад ер нь бол customer care буюу яг хэрэглэгчдийн араас нь тоглодог, асуудлыг шийддэг хамт олон байна. Мөн манаас инженерингийн техникийн supporting баг гэдэг байгаа. Гадуур яваад байнга харилцагч нар дээр очиод туслаа явдаг. Мөн манай борлуулалтын баг гэж байгаа. Бас гадуур байнга явждаг. За иймэрхүү үндсэн 3 алба нэгжтэй. Тэгээд мэдээж санхүү. Одоо нэг хэрэглэгчдийг тооглох алба гэж одоо яриад байгаа тий. Яг энд яг ямар үйл ажиллагаанууд хийгдэж байна? За хэрэглэгчдийн манай компани дотор бол одоо бидний нэг тикетинг систем гэж байгаа. Манай зарим хэрэглэгч нар манай энэ бүтээгдэхүүнийг ашигладаг. Энэ юу гэсэн үг вэ гэхээр танаа компани дээр магадгүй ингээд утсаар, имэйлээр, сошиалаар гээд олон сувгаар санал гомдлууд ирнэ. Энэ гомдлыг одоо ямар гомдол тэр доор яваад байгааг ихэнх удирдлагууд мэдэхгүй явдаг. Тэгэхээр энэ бүх санал гомдлуудыг бүртгээд ямар ажилтан энийг хариуцж байгаа юм бэ? Хэдэн цагийн дотор яаж энэ гомдлыг нь барагдуулсан юм бэ? Хэрэглэгч дараа нь happy гэдэг баярлалаа гэж захиа ирсэн үгүй юу? Энэ бүхнийг хяндаг одоо юм дотоод систем бид ашигладаг. Энэ бас явандаа олон компаниудад бас юм стандарт болж хэвших байх гэж бодож байна. Тэгэхээр хэрэглэгчдийг тооглох алба маань яадаг вэ гэхээр аль болох богино хугацаанд аль болох оновчтой шийдлийг бүх төрлийн гомдлууд дээр гаргаж өгнө гэсэн үг. Тэгээ шийдээд явдаг. Тэгээд дээр нь үүнийг удирдлах хянах боломжтой байх хэрэгтэй гэсэн үг. Энэ хамгийн чухал зүйл. Одоо ер нь ингээд үйл ажиллагаа явуулж байгаагийн хувьд ер нь одоо өөртөө нь тулгамдж байгаа томоохон асуудлууд юу вэ? Яг бизнесийн салбарт үйлчлэгээний одоо энэ салбарт үйл ажиллагаа явуулж байгаагийн хувьд. Ямар ч том болсон гэсэн компаниудын өмнө бол байнгын асуудлууд байгаа. Одоо Facebook бол IPO-гоо зарлаад ингээл за одоо л happy гэж болох л байсан шүү дээ тий. Тэгэхэд ингээл ямар их арын асуудлууд бий болж ирж байна. Фейк мэдээний асуудал, нөгөө хурамч аккаунтны асуудлууд тий. Энэ мэтэр ингээд энэ асуудлууд бол хизэж дуусахгүй гэж боддог. Тэгэхээр надад бол ингээд тулгамдж байгаа том асуудал гэж бодхоосоо илүү ер нь манай компани эцсийн хэрэглэгчтэй юу бүтээж өгөх гээд байгаа юм бэ? Ямар үр дүн өгөх гээд байгаа юм бэ гэдэг. Тэр юмаа л байнгын харж явах нь их чухал гэж бодож байна. Ямар нэгэн багийг аваад хөдөлгөөд явхад санхүүгээ зөв тооцоолох нь маш чухал. Ялангуяа гарааны бизнесүүдийн хувьд санхүү дээрээ мөнгө төгрөгийн тасалдах асуудал хамгийн том одоо амжилтыг нураадаг зүйл байдаг. Тийм учраас хитрхи өөдрөгөөр имийг төсөөлөх, дандаа сайхан байх юм шигээр төсөөлөх, зөв хүмүүсээ зөв газар нь байрлуулж чадахгүй ингээд учраа олтлоо гэж ярьдаг тийм. Учраа олтлоо явах хугацаа нь хитрхи урт байсан. Тийм учраас цаг хугацаа болон санхүүгээ их зөв уялдуулж төлөвлөх нь хамгийн том менежерүүдийн санаа зовох ёстой зүйл юм болов уу гэж боддог. За тэр гарааны бизнес гэсэн нэвтрүүлэг одоо хийдэг тий. Тэгэхээр одоо ярилцлагуудыг ингээд үзээд байхаар орж байгаа хүмүүсээсээ ер нь дийлэнхтэй таны ажлын ноу хау гэсэн юм аяг асуудаг шүү дээ. Тэгэхээр эдрийн одоо амжилтын ноу хау гэвэл юу гэлмээр байна? За одоо би ч амар амжилтанд хүрсэн гэж юм биш. Ер нь хүмүүсээс ингээд харж байхад их гой ингээд сураад авчмаар юмнууд зөндөө их байдаг. Яг хамгийн их надад ингээд олон хүнээс ингээд олон давхцалтайгаар надад сонсогдсон одоо ноу хау гэх юм уу тийм зүйл нь ер нь юмыг зогсолтгүй хийх юм шиг л. Ямар ч юмыг нэг бариад авсан хүн тэрийг яг ингээд зогсолтгүй хийгээл ивэл энэ ингээд диктат эргээд харахад айгүй том юм болцсон байдаг. Одоо манай Хатанбаатар багш хэлдэм л та Монголын оюун ухааны академи
их бити баг бити хий өдөр болгон хий гэж. Энэ үг их чухал. Одоо би комедиг жишээ нь 4 жил гаруй хийж байна. Би 7 хоногт бол 3 удаа тайзан дээр гардаг. Ер нь би Улаанбаатарт ингээл байгаал бол бүх 7 хоногт тайзан дээр заавал гардаг. Тэр өөрөө амжилттай яваа хүмүүстэй өөр нэг ярилцдаг. Одоо энгийн үед ч гэсэндээ ороод би энгийн ярьж байгаа яриаг нь сонсохыг хичээдэг гэж тэ. Тэр нь амжилттай яваа хүмүүсээс ер нь тэр ямар мэдрэмжийг авдаг юм бэ? Их энгийн байдаг юм шиг надад санагддаг. Бидний дандаа ингээд сонирсдгүүл дээр хараад оо энэ ста яахтар тэнгэрийн мундаг захирал хүн гэж бодож байдаг. Тэгэл яг өрөөнд нь орол ингээд юм ярихаар ихэнх хүмүүс айгүй энгийн хөдөлмөрч хүмүүс л байдаг юм шиг санагддаг. Ярьж байгаа юм ч гэсэн хамгийн наад захын прагматик юмд их ач холбогдол өгдөг. Байгууллагынхаа хамгийн наад захын одоо хамт олонныхоо амьдрал дээр тулгардаг асуудлууд дээр их ач холбогдол өгдөг. Мэдээж яг алсын хараа олон тэр 20-30 жилээр төлөвлөх юм байгаа л бах те. Ер нь хөрсөн дээрээ буусан байх ёстой байна даа гэж боддог. Манай нэвтрүүлэгт орж байгаа ер нь зочин болгоноос асуудаг нэг уламжлалт асуулт байдаг. Тэгэхээр манлайлагч хүн гэж ер нь өөрийнхөө хувьд ямар хүнийг тодорхойлж хэлэх болоо? За манлайлал гэдэг үг айгүй том сонсогдсон шүү дээ одоо. Учиргүй ингээд гараа лекц уншиж байгаа юм биш шүү дээ. Нэг юм зураг өгдөг шүү дээ нөгөө босс хүн гэдэг бол ингээд хүмүүсийг ингээд араас нь ташуурдж байгаа. Харин ингээд лидер ингээд манлайлж байгаа хүн гэдэг бол хүмүүстэй ингээд уршаа зүтгэж байгаа гэдэг энэ хоёр хүний зургийг харьцуулсан байдаг те. Би илүү тэр зураглалаар юмыг хардаг. Баг дотроо ороод хүн болгонтойгоо уялдаад ажлыг бөөнөрөө хийж чаддаг ийм л хүнийг манлайлагч гэх болов. Тэгэд энэ нь бүх газар байх ёстой шүү дээ. Удирдлага хийж байгаа хүний хувьд доор ажиллаж байгаа хүмүүстэйгээ харилцаа одоо удирдан зохион байгуулах чиглүүлэх зэрэгээс хамаарч одоо ажилчдын ажлын бүтээмж бол бас одоо хэр байх нь шалтгаалдаг. Тэгэхээр удирдлага хүнийхээ хувьд ер нь удирдлагын ухааны талаар яриул ер нь хэрхэн яаж өөртөө одоо шаардлага тавьж байна. За яг удирдлага ухаан энэ айгүй хүнд үг сонсогдож байна. Гэхдээ ерөнхий менежментийн хідэн ойлголтууд байгаа шүү дээ. Ялангуяа манай компани бол өөр өөрийн философитой. Манай байгууллагын хувьд нэг гол баримтлагдаг зүйл нь технологийн компанийн хувьд бид нэр бүтээгдэхүүн хөгжүүлэлтэндээ маш их анхаардаг. Маш олон технологийн компаниуд яаж одоо идэвхээ дотоодын энерги алддаг вэ гэхээр үндсэн бүтээгдэхүүн дээр анхаарахгүй санхүүгээ доголдуулснаасаа болоод одоо бусад өөр нэг халтуурны ажил гэж хэлдэг шүү дээ тийм ажлууд хийдэг ч юм уу те энэ бас идэх одоо ажиллагчдын идэвхийг маш их бууруулдаг. Бидний хувьд бол анханасаа хийжсэн тийм зүйл байгаагүй. Яг манай үндсэн колл центрийн үйлчилгээ Колпро гэдэг энэ бүтээгдэхүүн дээр бид анханасаа төвлөрсөн. Энэ бүтээгдэхүүн ерөөсөө төгсрүүлээ ямар ч байгууллагууд аваа сэтгэл ханамжтай байдаг хэмжээнд барья. Энэ нь эргээд тэ хэрэглэгчдийн маань талархал бол бидний хувьд бол маш их цаашаа ажиллаа их ирч хүч болж орж ирдэг тийм. Энэ бол нэг гол зүйл нөө. За дараагийн зүйл нь бол цаашаага яах гэдэг нь их тодорхой байх ёстой. Маш олон компаниуд хэдийгээр орлого олоод байгаа ч гэсэн эх 2 жилдээ юу хийх бол мэдэхгүй байж байгаа. Бидний хувьд энэ алдааг аль болох гаргахгүй гэх хичээдэг. Тийм учраас бид энэ одоо зөвхөн дуудлагын төвийн систем маань цаашаа яаж хөгжих вэ гэдэг замуудыг өөрчилж нэг дор ээж 3-аас 4 жилээр харахыг хичээж ажилладаг. Колпрогийн хувьд өөр нь үйлчлэгээний чанар стандартаа хэрхэн яаж анхаарал тавьж байна? За Колпро компанийн хувьд үйлчлэгээний маш өндөр анхаарал тавьдаг. Манайх хэдийгээр зөвхөн програм бүтээгдэхүүн юм шиг гаднаасаа харагдаж байгаа боловч манай бизнесийн том хувь нь үйлчлэгээ гэдэг зүйл байдаг. Тийм учраас бид бүхэн харилцагч нэг бүхэндээ өндөр чанарын үйлчлэгээ үзүүлэхэд их анхаардаг. Тэр ч утгаараа би танд дөрвөлжсэн дотоод үйл ажиллагаан дээр автоматжуулалт, хяналт гэдэг зүйлийг их өндөр анхаарч хэрэгжүүлдэг. Яг аль биесээр бол зарж эхлэх байгаа ч гэсэн манай маш олон харилцагч нар одоо жишээ нь санал гомдлыг бүтээх систем гэдэг манай бүтээгдэхүүнийг бол ашиглаад энэ нь дуудлагын төвийнхаа одоо колл центрийн утастайгаа бол 100% интеграц хийнэ гэж ярьдаг тийм 100% уялдаатай ажилладаг. Үүний дээр CRM гэж ярьдаг хэрэглэгчийн одоо харилцааны менежментийн систем гэсэн үг л дээ. Энэ нь болохоор бүх хэрэглэгчтэйгээ компани харилцсан түүхийг хянж авч яадаг гэсэн үг. Одоо
та одоо манай компаниар 2 жилийн өмнө залгасан байсан ч гэсэн дахиад залгах чинь өө сайн байна уу таныг танилгүй авахтай тантай өмнө манай халиунаа ярьсан юм байна. Танд ийм асуудал байсан юм байна. Одоо энэ чинь өөр асуудал байгаа бол энийг чи ингэ шийдчихгээд харилцааны түүхийг одоо яг Facebook дээр хоёр найз ингэ түүх нь харагддаг штэ. Тэр шиг хэрэглэгч бизнес хоёрын хооронд тийм зүйл байна гэсэн үг. Тэгвэл илүү амар болоод ирэх нь шүү дээ. Гурав дахь нь бол манайх ер нь зөвхөн утсаар харилцаа биш social SMS гэх мэт одоо текст мессежтэй гэх мэт бусад бүх харилцааны сувгуудтайгаа уялдаж ажилладаг ийм бүтээгдэхүүн гэсэн үг. За ийм одоо хоорондоо уялдаатай бүтээгдэхүүнүүдийг манайх гаргаад хэрэгжүүлээ явж байгаа. За тэгэхээр эдрэгийн одоо ажил дээрч тэр амьдрал дээрч тэр одоо баримтлагдаг зарчим гэвэл ямар зүйл байдаг болов? Түрүүний гүйцэтгэл байна. Юм маш сайн байх хэвээр хоёрт нь ямар нэгэн бүтээгдэхүүн үйлчлэгээ гаргаж байгаа бол энэ үүнийхээ хөгжил дээр асар их энерги чинь зарцуулагддаг байх хэвээр гэж үзэж байгаа. Нэг бүтээгдэхүүн ингээд бий болгочлоо. Энийгээ ингээд зарж борлуулахдаа 80%, 20% хөгжил биш. Ер нь бол 50-50. Одоо миний ажлын тал нь гэх юм бол борлуулалт байлаг гэд нөгөө талнаас яг бүтээгдэхүүнээ яах вэ гэдэг дээр маш их анхаарах хэрэгтэй гэсэн. Энэ их гол зарчим. Одоо та бүхэн Apple компаниг харж байгаа шүү дээ. Энэ iPhone гэдэг утсан анх ямар гарлаа одоо ямар мундаг болж байна те. Төгс бүтээгдэхүүнийг хөгжүүлдэг ийм байгууллагыг бий болгоно гэдэг бол маш хэцүү бас чухал ажил гэж бодож байгаа. Ном их уншдаг юм шиг санагдсан. Тэгэхээр өөр нь хичнээн ном уншсан. Энэ уншсан номнуудын чинь хэдэн хувь нь өөр нь бизнесийн салбарын номнууд байдаг болоо. За ном унших маань бол нэг настраараа гэдэг шиг зарим жил би илүү бизнесийн ном унших дуртай, зарим жил илүү тийм сэтгэл зүйн нийгмийн талын ном унших дуртай гэх мэтчлэн. Тийм жилдээ нэг 50 ном арай өрөхгүй баха. Тэгээ 30 ном бол уншиж тийм аа. Тэгэхээр хоёулаа UB комедигийн тайзан дээр сууж байна те. Тэгэхээр одоо эдрэгийн одоо комедигийн одоо үзүүлбэрүүдийн доор ер нь одоо ирсэн сэтгэлүүдийг уншиж хахад айгүй өргөн хүрээний мэдлэгтэй залуу нэмэх 18 ярддаг хараал хэлдэг айгүй гой залуу ч юм уу төгшөө чийшүү гэл айгүй олон сэтгэл байсан те. Тэгэхээр ярилцлагыг тань одоо үзсэн чинь 80% нь одоо судалгаан дээр үндэслэдэг гэдгсэн. Тэгэхээр ер нь одоо яг өөртөө тохиолдсон явдлууд ер нь 20% үндэслэдэг гэж одоо ойлгож болох уу? Яг 20% давс гачир нэмнэ гэсэн үг шүү дээ. Юмыг арай жоох инээдтэй болгохын тулд жоохон дэврэгдэг те. Гэхдээ ихэнх зохиолууд бол яг л үнэнгээсээ байдаг. Ихэнх нь одоо жишээ нь баг өнөөдөр цацагдах гэж байгаа миний нөгөө спешиал шоу болох гэж байгаа. Тэрний рекламад зориулаад өнөөдөр бас нэг жоохон комеди хийх цацгаж байна. Энэ дээр бас яг ингээ хоримны талаар ярьдаг хэсэг байдаг. Одоо тэгэхэд жишээ нь би өнгөрсөн зам бол 2 хоримд явсан. Тэгэл яг л би ингээл 2 хөрмөн дээр явсан ажиглалтаасаа жоохон дээвэргээл ярьж байгаа гэсэн үг шүү дээ, тэ. Тэгэхээр байнгын ажиглалт судалгаа хийж явдаг байх юм шүү дээ, тийм үү? Ер нь бол тийм. Комеди гэдэг бол үзэгчд, тэ? Үзэгчд би энэ хоёрын хооронд ямар юм дундын инээдтэй хоёлоо нэрээ тийштэй гэж бодох юм хоёр талаас нь харж болох үс зүйл байна вэ гэдгийг олох л байгаа. Ер нь бол бас ингээд алай хошин юм ярина гэдэг чинь яг л хоёр хүн хоорондоо нэг тийм сэтгэлийн холбоо гэх нь ашиг. Гэхдээ ер нь хоёр хүний хооронд айгүй тийм дотн холбоо үүсгэж болох үс сэдв тохиолдлуудыг олно гэсэн үг. Тэгээ энийг хүнд арай тийм гоё инээдтэйгэр хүргэн л гэсэн үг л дээ. Одоо UB комедигийн үзүүлбэрийг л та ерөөсөн хараал бол хэрэгэлдэг шүү дээ. Тэгэхээр ер нь амьдрал дээрээ ч гэсэн ер нь хараалын үс хэрэгэлдэг үү? Найзууд дундаа бол мэдээж яг найзууд дундаа бол хэллэхгүй байх уу те. Тэгтээ мэдээж бас тийм доромж гэдэг утгаараа биш шүү дээ. Энэ комеди дээр бас энэ хараалын үг хэлэхгүй байх ёстой энэ гэсэн ойлголт ерөөсөө байж болохгүй. Та бүхэн одоо ингээл комеди өндөр хөгжсөн ингээл Орос те энэ Европын орнууд Англи, Америкийн комедиануудыг харах юм бол тийм хараалын үг зөндөө хэрэгэлдэг шүү дээ. Яг хуу мэдээж Монгол хөрсөн дээрээ буух ёстой юм бол байх ёстой. Гэхдээ хүнд сонголт нь байгаа байхгүй. Тэ? Бүх комедиан бүх хүмүүс таалагдах албагүй байхгүй. Манай нэг комедиан нэг хараалын үгийг нэг гоё яг эцгийн тааруулаа хэлсэн байлаа. Тэр нь дуртай хүмүүс байж л байгаа шүү дээ. Тийм. Тэр эдрийн үлгэр дуурайл авдаг одоо тийм хүмүүсийг нэрлэвэл комеди гэдэг утгаараа. За би Английн Dylan Moran гэдэг комедианд их дуртай. Яг нөгөө том нэрнүүд шүү дээ одоо нөгөө хиний Америкийн Fluffy
Gabriel Iglesias энтергээд одоо хүн болгоны үздэг тийм комедианууд бол байгаа. Энэ тэрүүгээр бас гадны комеди клубуудаар их явдаг л да. Одоо өнгөрсөн жил манай Бата бит хоёр Лос Анжелес, Сан Францискогоор явсан. Лос Анжелесийн бүх яг алдартай комеди клубуудаар нь орлоо. Яг юм олон нийтэд алдартай биш мөртлөө яг нэг өөрийнхөө нэг стил дээр мундаг сайн боловсруулсан жок ярддаг комедианууд байдаг. Тийм хүмүүс бол байгаа. Тэрээ одоо зөөгч хийж байсан гэсэн, тэгээд 8-ыг эрхэлж байсан гэсэн. Тэгэхээр ер нь ажлын гараа нь хаанаас ямар газраас эхэлжсэн бэ хамгийн анхны ажлын гараа? За яг зөөгч би Калифорни ресторанд дунд сургуулаа төгсөөд нэг хагас жил зөөгч хийжсэн. За үүний дараа бас хувцас зарж үзчихлээ. Тийм. Гэхдээ би тийм айхтар олон төрлийн бизнес хийж үзээгүй. Тэгэхээр ер нь тэр анх ажил хийгээд ойлгож авсан зүйл ер нь өөрөөтэй мэдэрсэн зүйлийг хуваалцвал ер нь хүмүүстэй нэг ажил хийж үзээгүй хүмүүсийн хувьд ихэд ажлын талбар дээр гараад нэг тийм сонир мэдрэмж төрдөг шүү дээ. Тэр үед яг өөрт чинь ямар мэдрэмж төрчихсэн бэ? За ер нь ямар ч байгууллагын ажилтан хүний номер 1 үүрэг байдаг. Бүх төрлийн, бүх шатны. Энэ нь болохоор тухайн байгууллагыг төлөөлөх гэдэг ажил байгаа. Би тэрийг л их чухал юм байна гэж бодсон. Одоо жишээ нь би Калифорни ресторанд ингээд зөөгч хийгээд байжлаа гэхэд энэ идрээгээ зөөгч нь ямар муухай ааштай юм бэ гэж хүн бодохгүй байхгүй. Энэ рестораны зөөгч нар гэж бодох байхгүй. Тийм учраас ер нь бол байгууллагт ингээд хөтөлмөрийн гэрээ хийгээд ажиллаж байгаа хүн бол местнээсээ үл хамааран, тэгээ албан тушаалаас үл хамааран би энэ байгууллагыг төлөөлж байгаа гэдгээ байнга ухамсарлаж байгаа хэрэгтэй гэсэн. Тэрийг би ойлгож авсан хамгийн түрүүнд. Тэр өөрийнх нь ер нь одоо авууштай хандлага, дадал, зуршил гэх зүйл ямар зүйл байдаг болоо? За одоо ер нь би уцаар ярьж байгаад анзаарсан аюу тийм хариуцлагатай хүн юм болоо гэж бодсон л тоо. За баярлалаа тэгж бодсон. Одоо тийм гэж хэлэх нь цаашаа. Гэхдээ яг энэ яг намайг Америкт сурж явах явцад нэлээд багш нарын маань хэлдэг байсан нэг зарчим байдаг. Хүний цаг гэдэг бол хамгийн үнэтэй зүйл. Таны бүр мөнгө төгрөг материалнаас ч үнэтэй. Хүн болгонд цаг адилхан байдаг тийм болохоор хүний цагийг үрж ийн гэдэг бол хамгийн баг том нүгэл. За нүгэл гэдэг үг англиар хэлээгүй л дээ. Гэхдээ энэ бол хамгийн том буруу зүйл гэж хэлдэг. Тийм учраас аль болох хүний цагийг дэмий юм дээр үргэхгүй юмсан гэж хичээдэг. Уулзалтай байвал яг цагтаа ирэхийг хичээдэг. Энэ их чухал. Үүн дээр бас нэг зүйл байдаг нь болохоор бас манай Америкт бас сурж байхад профессорууд маань хэлдэг байсан. Чи надаас юм асуух гэж байгаа бол чи над руу залах ёстой. Чи надаас тусламж авах гэж байгаа бол чи залах ёстой. Ихэнхдээ ингээд бас залуучуудын дунд ямархуу юм ажиглагдаад байдгүй гэхээр баг нэг өөхөх гэж байгаа хүн нь хөө чи яасан бэ гэдэг те нэг юмны араас ингээд чаргууцалдаж хөөцөлтөлгөө гаргадаггүй юм шиг санагддаг. Тэгэхээр бас би боддог л доо хүнээс юм хүсэж байгаа бол тантай нэг уулзчаа гэж байгаа бол аль болох би өөрөө төрүүлж залахыг хичээдэг. За эдгээр бол одоо англи хэлний хэлтэй бол ялцгүй холбоотой. Тэгээ para education одоо сургалтын төвд бол англи багш хийж байгаа. Тэгэхээр одоо Монголын оюун ухааны академи Хатанбаатар багштай анх яаж холбогдож ирсэн бэ? Энд нь одоо ой тогтоолтын спорт руу яаж орсон бэ ер нь? За Хатанбаатар багштай бол би зүгээр найзын холбоотой байсан өмнө. Тэгээд асуусан л та ингээд танаа шавнар ингээд хэдэн мянган тооц ижлээд ах юм аа. Миний шавнар болохоор үгээд хоёулаа нэг нийлээ юм ичээ гэд. За ингээд хамгийн анх одоо бас сүүлийн үед маш их олон хүмүүс сургалтанд маань хамрагдаж байгаа 5 өдөрт 600 үйл үгийг цээжлүүлэх гэж сургалт байдаг. Энэ сургалтын хөтөлбөрийг анх 3 жилийн өмнө санаачлаад хөгжүүлж эхэлсэн. Гэхдээ хөгжүүлэх үйл явц бол бүхэлдээ 2 жил ботно. Тэгээд жил хагасын өмнөөс энэ хөтөлбөр маань олон нийтэд нээлттэйгээр явж байна. За тэгээд өнөөгийн байдлаар бол нэг 4,000 орчим. Гэхдээ манай сурагч нарын 90% дандаа ажилтаа амьдралтай хүмүүс үүтэй. Их завгүй хүмүүс гэсэн үг. Ийм хүмүүс сурдаг. Тэгээ өгөөд явж байна. Одоо ой тогтоолтын спортоор ер нь өөрийгөө хөгжүүлж ер нь хичээлж байгаа юу? Ой тогтоолтын спорт бол их олон төрөлтэй дотроо. Энэ төрөл дотроос би тоо мэдээлэл цээжлэх болон энэ гадаад үгийг цээжлэх гэдэг энэ хоёроор ер нь өөртөө хувьтай бэлтгэл хийдэг. Гэхдээ тамирчны хэмжээнд бол биш. Тэгэхээр эдрээгийн одоо ярьцлагыг одоо сонсоод байхад их аялах туртай юм шиг санагдсан. Тэгээ чамд байгаа мөнгөө битээ хадгалаад ерөөсөө зүгээр аял гэд. Ер нь аяллаас юуг олж авдаг юм? Ер нь хүн аялснаар юуг ойлгож авдаг юм шиг өөрөө ч юмуд бодогдчихэв. За манай одоо үг дэцэлсэн байгаа шүү дээ. Юм үзэж нүд тайлах гэдэг үг шүү дээ. Орчуулахын аргагүй үг те. Энэ үнэхээр яг нүд тайлна гихчээр бас ингээд зөвхөн ингээд академик боловсрал дангаараа бас тийм хүний амьдралд
яг хөө хэрэгтэй. Гэхдээ бүр дангаараа бол бас арай л хангалттай биш гэж боддог. Тэр хүн ер нь бол ингээд иш тийшээ яваад яг өөр хүмүүстэй ингээд нүүр тулж уулзаад гадны одоо ресторанууд дорлог гэдэг ширэн ийм бит юм биш тэгээд нэг жижиг сажиг деталуудыг ингээд яг нүдээр харах нь асар чухал гэж боддог. Тийм учраас бас би найзуудтай хэлдэг л дээ. Одоо банкнд мөнгө хатгалж яхаар нэг ойрын 2-3 жилдээ нэг жоохон аялж хаа. Дараа нь хатглаа гэдэг. Гэтэ зөв миний л бодол. Эдрээ шүүмжлэл магтаал хоёрыг ер нь хэрхэн хүлээж авдаг болоо? За шүүмжлэлийг хүлээж авна. Гэхдээ хэцүү шттэ бас ингээд хүн чамаг ингээд чи ингээд болтгоо бүтэхгүй байна гэдэг ингээр те. Тийм яг хөө эмзэлтэй. Яг үнийг хэлэхэд. Гэхдээ тэгээд нэг тайвширч жагаад за нэрч тийм юм уу да гэж боддог. Магтаалыг. Тэгээ магтаалд бас болгоомжтой хандахыг хичээдэг. Тэр сэтгэлээр унжсэн ер нь өөртөө итгэлгүй байсан өөрийгөө голж исэн тийм үйл явдал. За банк штэ. Ер нь жилд бол нэг 4-5 удаа бол сэтгэлээр унах штэ. Тий, тэгэл яах вэ ийх үү гэж бодно гадуур алхах нь найзуудтайгаа ярилцсан. Им залуу хүмүүс нийгмийн асуудлуудаас ямар асуудлыг ер нь авч үзээд шийдвэрлэхийг хүсдэг юм болоо гэсэн үүднээс би орж байгаа хүмүүсээс энэ асуултыг асуудیں۔ Тэгэхээр ер нь өөртөө нийгмийн асуудлуудаас аль нэгийг нь барьж аваад шийдвэрлэх боломжийг олговол хамгийн түрүүнд одоо энэ асуудлуудаас алийг шийдвэрлэх вэ? Би бол англи хэл гэж хэлнэ шууд. Манай залуучууд бүгдээрээ англи хэлийг мундаг хэрэгжилж чаддаг бол учиргүй устсаас байх нь алга. Хэрэглээд сурчих юм бол дэлхийн интернет дээр байгаа мэдээллийн 80% нь англи хэл дээр гарч ийн. Өдөр болгоны шинэ мэдээлэл. Дэлхийн бүх ихтэй сургуулийн судалгааны рефератуудын 80% нь англи хэл дээр хэвлэгдэж байна. Технологийн мэдээлэл бол ерөөсөө англи хэл өөр компьютерийн хэл болчихлоо. Одоо энэ дуу авиг таньдаг одоо voice recognition гэдэг технологи энэ төр гэдэг байгаа тийм. Энэ мэтийн шин төрлийн технологиуд дандаа англи хэлтэй хамгийн сайн уялдаж байна. Ингээд бодохоор англи хэлэл ер нь бүх юмны үд хаалгыг нээх түлхүүр юм шиг надад санагддаг. Тийм ч учраас би бас англи хэл өөрөө заадаг. За эдэртээ баярлалаа. Урилга хүлээн авч нэвтрүүлэгт маань оролцсонд. Тэгэхээр тань өөрийн чинь одоо зорж яваа бүхэнд амжилт өндрөөс өндөр амжилтыг хүсэн. Баярлалаа. Нэвтрүүлэгтээ урьж оролцуулсанд мөн үзэгчтэй маш их баярлалаа. За залуу лидер нэвтрүүлгийг маань хүлээн авч үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн дугаараар уулзлаа. Түр баярлалаа. Энэ өмнө ярьсан харагдаад байна. Хүрслээсэн. Яаж самбар. Гоо харин нүд шиг яваад байна. Одоо зинг ч юм уу. За энэ ил яг энэ хэсэгт тоогдох. Тоож илүү зүгээр л хаалт. Софтверийн бүтээгдэхүүнүүдийг би нэг яриад Монгол үгээр ирсэн. За тэгэхээр өчтгөө. За. Монгол хүн байна ч одоо. Би зүгээр стори гэдэг гоё юм байт юм билээ. Бэнтэй. Тинк юм. За.